Мэдээч та бүхэн бүгдээрээ л мөнгөний төлөө энэ газарт ирсэн. Харин энэ нөхөр Монголдоо маш тэнэг тэнэг бичлэг хийдэг байсан болохоор монголчууд цаанаас нь түүнийг энэ толгонд авчирсан. За, тэгэхээр улаан долоо юм уншаад явах уу? Энэ удаагийн тоглоом нь тавтай морил. Нээрээ бичлэг эхлэхээс өмнө лайк болон subscribe дараарай. Ногоон гэр. Шоо. За, тэгэхээр эхний тоглоом бол улаан ногоон гэрэл. Энд оролцож байгаа ихэнх хүмүүс монголчууд билээ. За, тэгэхээр энэ тоглоом дээр бүх хүмүүс амьд үлдэх үү үхэх үү гэдгийг бүгдээр одоо харцгаая. За, тоглоом эхэллээ шүү манайхаа. Ногоон гэрлээр явна, улаан гэрлээр зогсон шүү. Улаан гэрэл аслаа. Улаан гэрэл ногоон гэрэл гэсэн. Харин тийм ээ. Аль гүүгээрээ. Улаан гэрэл аслаа гэдэг штэ. Ногоон гэрэл асаагүй мэдээ. Ааш чинь чи энэ монголчууд чи яас тэнэг болсоод вэ? Арай. Perfect. Монголчуудаа гэж. Ногоон гэрлээр л зам унтлан гармаар байгаа юм даа. Улаан гэрэл гэтэл бүгдээрээ үхчихлээ дээ. Арай арай. Дараагийн тоглоом бол.